За баярлалаа. За мэдсайхан садис. Гурав асуулт байна. Энэ хийж байгаа төсвийн тодтгол дээр нэг юм ямар байдлаар энэ миний ярьж байгаа ярих дараагийн гурван асуултад туссан байгаа тухай асуух гэдэг. Нэгдүгээрт энэ намын мөрийн хөтөлбөр дээр тусчсан байгаа энэ төм шинжлэх ухааныгоор дотооддоо бүрэн ханганаа гэсэн зорилт үүж байгаа тийм. Одоо манай энэ засгийн газрын хөтөлбөрт ороо явж байгаа. Энэ дээр энэ Тархуул аймгийн Орхон сум бараг ингээ 20% дангаараа гаргадаг үйлдвэрлэдэг. Тэгээд эдний хамгийн том проблем бол өөрсдөө ингээ банкны ногоочд гэдгээр нэрлэлчихсэн. Энэ банкны ногоочд гэдэг ойлголтыг арилгах тал дээр ер нь төсвийн тодтгол дээр ер нь ямар юм орсон байгаа вэ? Энэ changing system гэж хоёр дахь юм байгаа даа. Бүх тарж ургуулсан юм а change өгчдөг. Тэгээд өөрсдөд нь үлддэг одоо бодит өгөөж нөх баг. Тэр энэ зөөр усаас одоо энэ тал дээр анхаарах бодлого дээр ер нь туссан юм шиг байна аа гэсэн юм хоёр асуулт. За дараачих нь бол энэ тариалагчтай холбоотой асуулт бас дахиад. Одоо үр тарианы гэсэн үг. Хөнгөрсөн хавар бол хөнгөлтөө зээл болгоно гэж зарлцсан юм биш. Тэгээ энэ сургаар нь бүгдээрээ очиод арилжааны зээл аваад тэгээ бүгдээрээ гараад өгцөн. Тэгсэн өнөөдөр болтол нөгөө зээл нь олгогдоогүй байна гэдээ ингээд тариалагчтаас бахаа асуудал яригдаад байдаг. Тодтол дээр энэ асуудал ер нь яаж орсон юм? Олох юм уугүй юм уу те? Энэ асуудлыг хэлж өгөөч. Гуравдугаарт энэ тариалангийн тухайн хууль байна. Хэрэгжиж өгдөггүй хууль нэг байна. Ялангуяа одоо Дархуул аймагч нь Дахан сэлэнгийн бүс нутагч нь одоо нэг тариалангийн бүс нутаг гэдэг. Тэгээ тариалангийн бүс нутаг гэдэг утгаараа байгаад байгаа мөртлөөсөө Дархуул аймаг нэг жижигхэн газар нутагтай те. Тэгээ тойроод нь л тариалангийн газар. А гэтэл таны хариуцах асуудлын хүрээнд байгаа гэдэг энэ малчин тариалан хооронд ер нь баг байлдах тал руугаа орж ийн л тоо. Энийг ер нь шийдэх тал дээр яамнаас ямар чиглэл гаргаад, ямар хөрөнгө оруулалт хийгээд, ямар зохицуулалт хийгээд явж байгаа вэ? Яаж харж байгаа вэ гэсэн юм гурван асуулт байна. За, хүнсөд ажиха хөнгөн үлрийн яамнаас админ сайхан хариулъя. Дамдын юм гişүү маш чухал асуулт асуулаа. Ялангуяа тэр 150 тэрбумыг хөнгөлтэй зээлийг олгоно гэж хавраас эхэлж одоо зарлсан засгийн газар одоо хүртэл олгодоогүй ногоо тариачт асуугаал байгаа. За хариулъя. Хоёр найрт микрофон. За би Төмс хүнсний ногоор хангана гэдэг энэ намын мөрийн хөтөлбөрт төвшүүлсэн байгаа. Энэ зорилтын өрөөнд энэ changing system гэдэг энэ нэг та асууж байгаа шүү дээ. 21 оны төсөвдөр бид нар тодорхой саналаа тавиад явнаа. За ер нь бол хүнсний ногоочдыг хамгаалах бодлого бол ер хүнсний ногооны төвлөрсөн бэлтгэн нийлүүлэлт түгээлт хадгалтын системийг энэ төвсүрэн газар бий болгож энэ хүнсний ногоочдыг дэмжих зур зам байхгүй. Бүгд хашаандаа дараад борлуулалт байхгүй өөрөө хэрэгцээтэй ингэ ашиглаад тусчих. Тэгэхээр энэ асуудлыг бид нар цогцоор ийм ханган нийлүүлэлтийн төв байгуулъя гэдэг энэ дээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр дээр төвлөлөө явж байгаа. За тариалан эрхлэгчтэй холбоотой 150 тэрбум төгрөгийн зээл олох асуудал энэ бол шийдэгдэж явж байгаа. Ба энэ тодтол төр бол хүүгийн хөнгөлтөнд нэг 6 тэрбум төгрөг суусан байгаа. Хөгжлийн банк дээр арилжааны банкуд санал ирүүлж байгаа. Одоо энэ лөө эрхлөөнөөс ер нь энэ ажил байна. Ажлыг болоо явчихна. Олгоно. За эрчимдсэн мал аж ахуй ер нь дархан болон сэлэнгийн үед бол газар тариалангийн бүсээ дагуулад бид нар эрчимдсэн мал аж ахуй төшөлж хөгжүүлээ гэж. Тэгэхгүй бол одоо яг л нөгөө сүргийн бүтцтэй энгийн явж байгаа мал чинь бол одоо тариалагчтайгаа ингээл зөрчил үүсгэж явдаг. Тэгэхээр бид нэр газар тариалангийн бүсээ дагаад эрчимдсэн аж ахуйг хөгжүүлээ гэх юм зорилт тавьчихна. За баярлалаа. Нэмэлт асуух. Асуумаар болоод микрофон даа. Дамдны гүшүүний микрофоныг. Яа, би танаас асуусан асуулт нь нөгөө энэ шин төсөв тодтгол дээр ер нь тэр асуудлууд дээр хэр их юм яаж байгаа. Яг одоо хоёр дахь дээр нь л их тодорхой хариулчлаа л да, тий. Их нэг дахь асуулт тэр ногоочтой холбоотой асуудал дээр бол одоогор бол энэ онны тодтгол юу ч байхгүй маань, тийм үү? Энэ ондоо бол юм үлээ гэдэг хэрэггүй маань. А гурав дахь асуудал дээр бол бас ялгаагүй юу? Баггүй те. Микрофон тариулъя.
2 номер. Тэр тарайлчдын хөнгөлтэй зээлийг ер нь ургацын дан олгож чадахгүйг бас тодорхой хугацааг нь хэлж хэрэгтэй юм. Мэдээхэн сайдаа. Тарайлчдын тэр хөнгөлтэй зээлийг ургацын дан олгож чадахгүйг яг хугацааг нь Хөнгөлтэй зээлийг эх 7 өдрийн нэгтгэс эхлээд арилжааны банкуд руу хөвчлийн банкнаас хоёр зээлийнх нь хүсэлтээр шилжүүлчихнэ. Тэгэхээр эх 7 өдрөөс эхлээд энэ ажил хэрэгжиж явчихна. Тариад тариадчд маань одоо намрын ургацын уралтаас өмнө бол зээл авчих байх гэж байна. За энэ хүнсний ногооны хөтөлбөр дээр манай дээр бол 2.1 тэрбум төгрөгийн татаас өссөн юм. Энэ сая тодтолоор бол ер нь бол юм байхгүй. За ойрны асуудлыг асуусан шүү. Аа хариулсан тийм ээ. За